Гэхдээ би түрүүн бас нөгөө хэлцэгцэгтэр санал хураалт гэдгийн юмд бас хэлжсэн л да. Үнэхээр учирлал гишүүнтэй бас санал нэг байгаа байгаа. Юу гэхээр учирлал гишүүн ээ? Одоо эн чинь бол яг нөгөө 5 жилийн үндсэн төлгөөг их хурл анх удаа баталж байгаа. 4 жилийн засгийн газрын мөрөөдлийн хөтөлбөрийг бас их хурл анх удаага анх удаа ч яг юу ер нь бол нөгөө хөгжлийн бодлого төлөлтийн хууль нь нийцүүлж баталж байгаа анхны тохиолдол болж байгаа байхгүй. Тэгээ засгийн газар маань ч гэсэн энэ засгийн газрынхаа мөрийн хөтөлбөр үйл ажиллагааны хөтөлбөрүүдийг боловсруулах маш их бага цаг хугацаа байсан. Бага цаг хугацаа. Одоо сая улсын их хурл дээр орж ирээд бид нар үндсэндээ бараг энэ 7 хоног дотор л засгийн газрын өргөн барьсан юм дээр л энэ гишүүд санал боловсруулж ажлын хэсэг ингээд ажиллаж оруулж ирж байгаа байхгүй. Бид нар улсын төсвийг батлахад 2 сар хэлцдэг шүү дээ. 2 сар. Нэгэн жилийн улсын төсвийг хэлцэхэд бид нар 2 сар хэлцдэг. А гэтэл Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийнхаа төлөвлөгөөг бид нар үндсэндээ 7 хоногийн дотор шахаж гаргаж байгаа учраас бол бид нар энэ дээр үнэхээр алдаа оноонууд бол маш их байгаа. Нэр томьёоны хувьд дааш онлайн маргаан дагуулах асуудалч бол байгаа. Тийм учраас бол энэ дээр зарим нэг юм маргаан дагуулж байгаа нэр томьёоны асуудлууд, дахин найруулах асуудал дээр би одоо нөгөө хурал даргалагч, их хурлын даргын төрөөс чиглэл аваад байгаа нэг ингээд энэ дээр найруулга дээр аваад яваад бол гэж байгаа. Одоо шин нэг газраа гурван талт гэж ороод нөгөө газар олон талт энэ төр гих мэтлэнгээр ингээд алийг нь олон талтын, алийг нь гурван талтын ингээд ячих тиймэрхүү энэ төр асуудлууд байна. Энийг бол тодорхойд ингээд явах ийм болцоонууд байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол энэ иргэний нийгмийн оролцоо ер нь бол төр өөрийнхөө л ажлыг хийгээд заавалчгүй бүх ажилд төр оролцохгүйгээр одоо танхимтай бид нар чинь сая энэ мөрийн хөтөлбөр үндсэн чиглэлээр яг чинь танхимтай бас уулзалт хийсэн. Тэгэхээр таны одоо нэг санаачилж байгаа энэ мэрэгжлийн төрийн бус байгууллагуудын мэрэгжлийн холбоотой хуулиудыг бодлон хурдан баталж өгөөч. Одоо төр зарим чиг үүргүүдээ ингээд мэрэгжлийн холбоотой шилжүүлэх энэ процессыг явуулд энд яг энэ үгээрээ бас улсын их хурлд өргөн барьсан засгийн газрын нөгөө мөрийн хөтөлбөрүүд дээр бас өгүүлбэрүүд тусгасан энэ юмуд байгаа байхгүй. Тийм учраас одоо ингээд тодорхой ажил хэрэг сануулдаг юм бол заалт зал дээр нь бас хилээд найруулгуудынхаа сануулдаг аваад явах юм боломжууд нь байгаа л гэж мөх хэрэглэх шүү. Баярлалаа. Би энэ 63 дугаар